24/7 шоунд тавтамаар л. Энд энэ арал дээр бол хинч дурлах юм байна уу? Вау. Аяр том харагдчихна. Үнэхээр том зөвхөн байна. Ихэр хоёр совт харагдчихна ямар гоё юм бэ. Үйдэл бүхэн чам руу чиглээд. Проби айлын баг. Оо, хамгийн баг нь үстэй. Хамгийн жоох хүүхдтэй. Тийм, эмзэг сэдвийн яриад л та байм бай. Энд жоох хуухтарт ажиллав уу? Яана гэ. Тэр хүн өөрөө мэдж байгаа байх гэдэг л гэж байна шүү дээ. Тумаар энэ сориод байна тий. Яаж тийм юм хайж гэж байна тий. Би ч юм бас зүрх сэтгэлтэй шүү дээ. Их бол өсөг авдаг цаг шүү дээ. Харамсалтайгаар арлыг орхин буцааруулсан байна.